сайн байна уу та? Монголын хамгийн анхны шилэн пасаттай модерн орон сууц Романаар сэтгэсэд тавтай байрлана уу. Тус байрлалын 1-2 давхарт үйлчлэгээний төвүүд байрлах бөгөөд өндөр зэрэглэлийн зочд буудлын үүд хаалгаар орж бимэд сэтгэлийг төрүүлж байгаа. Ингээд хамтдаа загварын байрыг сонирхцгаая. Хаяг одоо 173 м квадраттай 4 өрөө байранд орж ирээд байна. За энэ хүү байрны хувьд 3 ариун цэврийн өрөөтэй байгаа. За энэ хэсэгт бол зочны ариун цэврийн өрөө нэг хэсэг харагдаж байна. За ийшлээд гал тогооны өрөө байна. Гал тогооны өрөөний яг хажууд нь харанхуу өрөө буюу хүнсний агуулах зориултаар ашиглах боломжтой ийм өрөө бас шийдэж өгсөн байгаа. За яг одоо миний зогсож байгаа энэ өрөө бол зочны өрөө байгаа юм. За зочны өрөөний тагт гэхэд наран ургах зүг буюу зүүн тишээ харсан байдал тайгаа. Харин одоо бүгдээрээ хамтдаа Мастер унтахны өрөө За мастер унтахны өрөөний хувьд гэвэл яг хажууд нь хувцсны өрөө буюу хүүхдийн өрөөний зориултаагаар ашиглах боломжтой ийм туслах өрөөг шийдэж өгсөн байгаа. За үүнээс гадна өрөөндөө мөн л адил ариун цэврийн өрөөтэй байгаагаараа онцлогтой юм аа. Ингээд дараагийн өрөө рүү орцгоё. За энэ хүү өрөөг бид ажлын өрөө болгон зохион байгуулсан байгаа. Хэрвээ та энэ өрөөг мөн адил ажлын өрөө болгохоор шийдвэл яг ажил дээрээ байгаа мэт орчныг гэртээ бүрдүүлж чадна гэсэн юм аа. Ингээд бүгдээрээ дараагийн өрөө рүү орцгоё. За дараагийн өрөөний хувьд мөн адил бид унтахны өрөө болгон зохион байгуулсан байгаа. Гэхдээ та өөрийн хүснээрээ энэ хүү өрөөг хүүхдийн өрөө, аль эсвэл зочны унтахны өрөө, амралтын өрөө гэх зэргээр одоо өөрийн хүснээрээ одоо зохион байгуулах боломжтой гэсэн. За энэ өрөөний хувьд гэвэл хоёр тал руугаа харсан цонхтой учраас маш гэгээлэг харагддаг давуу талтай. Ингээд бид та бүхэнд 173 м квадраттай 4 өрөө байрыг танилцууллаа. Романаар Сэтэнс байрлагын хийцийн хувь хизээч гандашгүй шилэн басаалтай бөгөөд за бүх байрнуудын таацны өндөр 3 метртэй учраас агаарын солилцоо маш сайн явагддаг. За тийм учраас өрөө тасалгаануудын хувьд цэлгэр уужим харагддаг давуу талтай юм аа. Ингээд бүгдээрээ 66 м квадраттай 2 өрөө байрыг сонирхцгаая. За бид 66 м квадраттай 2 өрөө байранд ороод ирлээ. Таны харж байгаачлан энэ бол зочны өрөөний хэсэг харагдаж байна. За зочны өрөөний яг эсрэг талд нь гал тогооны өрөө байрлаж байгаа. За гал тогооны өрөөний хувьд гэвэл эзэгтэй нартаа зориулаад нэлээд том зайтай ийм одоо байдалтайгаар шийдэж өгсөн байна. Харин ийшлээд унтлагын өрөө байрлаж байгаа юм. За унтлагын өрөөний хувьд гэвэл тахтыг бол мөн байрлуулж унтлагын өрөөнд байрлуулж өгсөн. За агаарын солилцоо маш сайн явагддаг. За үүнээс гадна ханы шүүгээг бол байрлуулж өгсөн байгаа. Давуу тал болж байгаа. За ханы шүүгээний хувьд гэвэл ашиглах талбай бол маш сайн шийдэж өгснөөр давуу тал. Ингээд би та бүхэндээ 66 м квадраттай 2 өрөө байрыг танилцууллаа. Романаар Сэтэнс буюу за хамгийн анхны шилэн пасаттай орон сууцнаас 8% зээлээр байр авах боломжтой. Та 8% хүүтэй зээлээр Монголын хамгийн анхны шилэн пасаттай тансаг зэрэглэлийн орон сууцнаас байр авахар шийдсэн бол яг одоо ажиллаж байгаа газар та 1-ээс доошгүй жил ажилласан байх шаардлагатай. Үүнийг баталгаажуулахын тулд нийгмийн даатгалын дэвтрээрээ баталгаажуулах боломжтой. Мөн та хуваараа бизнес эрхэлдэг бол 1-ээс доошгүй жил үйл ажиллагаа явуулсан гэх баримт бичгийг бүрдүүлэх юм. Үүнд санхүү болоод татварын тайланг бүрдүүлэх шаардлагатай. За мөн түүнчлэн санхүүгийн тайлангаа бүрдүүлэхийн тулд банк бус санхүүгийн байгууллага хөлмөр зээлийн хоршоололд ямар нэгэн чанаргүй зээлийн өргөө гэсэн ийм баримт бичгийг бүрдүүлэх хэрэгтэй. За энэхүү баримт бичгийг та Монгол банкнаас очиж авах боломжтой. За эдгээрээс гадна ямар бичиг баримт бүрдүүлэх вэ гэдэг дээр нэгдүгээрт нь зээлийн өргөдөл. Зээлийн өргөдлийг та тухайн банкны айл салбар дээр очиод авах боломжтой. Хоёрдугаарт иргэний үнэлэх. Гуравдугаарт 1% цээ зураг тань шаардлагатай. За дөрөвдүгээрт барьцаанд тавьдах хөрөнгийн үйл хөдлөх хөрөнгийн гэрчилгээ. Зургаадгаарт нь үйл хөдлөх хөрөнгийн тавлгаа тань шаардлагатай. Эдгээр бичиг баримтыг та тухайн дүүргийн үйл хөдлөх хөрөнгийн хэлтсээс очиж авах боломжтой. Зургаадгаарт үрхийн орлого тань хэрэгтэй. За хамгийн сүүлийн байдлаар та сар бүр хэдийн хэмжээний орлого авч байна вэ гэдэг цалингийн тодорхойлтыг авах боломжтой юм аа. Ингээд та 8% зээлээр Монголын хамгийн анхны шилэн пасаттай тансаг зэрэглэлийн орон сууцнд байр авах боломжтой боллоо. Таны сонголт мэрэгэн байна.